Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны нэгэн тухай хуулийн 36(1)(3) зүгээр зүйлийн 36(1)(4) заасны дагуу сонгуулийн ерөнхий хороноос 2020 оны 3-р сарын 31-ний өдөр ирүүлсэн сандыг үндэслэн төрийн байгуулалтын байнгын хороо аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны ээлжид сонгуулийг товлон зарлах санал ах өдрийг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг боловсруулж 2020 оны 4-р сарын 14-ний өдрийн хуралдаанаараа уг тогтоолыг хэлэлцээд дараах санал дүгнэлт улсын хурлын тогтоолын төслийг нэгдсэн хуралдаанд оруулж байна. 2020 оны 1-р сарын 30-ний өдөр батлагдсан аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-д улсын хурл орон нутгийн хурлын ээлжид сонгуулийг сонгуулийн жилийн 5-р сарын 1-ний өдрөөс өмнө товлон зарлаж санал авах өдрийг тогтооно гэж заасны дагуу ээлжид сонгуулийг 2020 оны 4-р сарын 30-ний өдрөөс товлон зарлах мөн зүйлийн 9-2-т орон нутгийн хурлын ээлжид сонгуулийн санал авах өдөр нь ээлжид сонгуулийн жилийн 10-р сарын эхний хагасын аль нэг ажлын өдөр байна гэж заасны дагуу санал авах өдрийг 2020 оны 10-р сарын 15-ны өдөр байхаар тогтоолын төсөл тусгсан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийх үед улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд тогтоолын төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлуулах горьмийн сандыг улсын хурлын гишүүн Юнэй Жанцан миний бие гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны ээлжид сонгуулийг товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлж батлуулах нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2020 оны ээлжид сонгуулийг товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцэн тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За, ажлын гисгийн гишүүдийг танилцуулъя. Монгол Улсын сонгуулийн эрхийн хороноо дарах Соднум Цэрэн сонгуулийн эрхийн хорооны